Сайн байцгаана уу? Энд байна. За, бид гэмшлийнхаа тал дээр л гэмшлийг яаж хийх вэ, хэрхэн хийх вэ гэдэг тал дээр ярьсан юм байгаа. Тэгэхээр нэгдүгээрт нь нэг зүйлийг сайн ойлгох хэрэгтэй. Гэм нүглийг зөвхөн бурхан уучилдаг, цэвэрлэдэг. Бид ямар нэгэн үйлсээр хийх гэж оролдох нь буруу зүйл гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. Ихэнх төрлийн шашин ер нь бол Христ итгэлээс бусад бүх шашингууд та заавал үйлс хийх ёстой гэдэг, өөрийгөө одоо зоодож гэдэг шашин байдаг. Хэдэн дахин суниа, мөргөл өрөг, мөрөг, өрөг гэх мэтчилэн. Энэ явдлыг ойлгох бол маш чухал. Хоёрдугаарт нь загалмай дээр хийгдсэн Иесусийн цусаар бүх төлбөр төлөгдсөн гэдэг нь ойлгох явдал маш чухал. Тэгэхээр Еврей 7-27 дээр тэр тэдгээр тэргүүн тахилч нарын адил гэж Иесусыг хэлж байгаа. Эхлээд өөрийн нүглийн төлөө, дараа нь хүмүүсийн нүглийн төлөө өдөр бүр тахил өргөх шаардлагагүй. Яагаад гэвэл тэрээр өөрийгөө бүгдийн төлөө тахил болгохдоо үүнийгээ нэгмөсөн хийжээ гэж. Тэр Иесус Христод ямар нэгэн нүгэлтэн байгаагүй. Тэр Бурхны хүү байсан. Тэгээд яг бидний гэм нүглийн төлөө өөрийгөө бүгдийн төлөө гэж байгаа. Тахил болгохдоо үүнийгээ нэгмөсөн хийсэн. Үүнээс болж бид нар дахин гэм нүгэл ч юм уу төлөө ямар нэгэн өөр төлбөр төлөх шаардлага байхгүй гэсэн үг. Тэгэхээр бидний сүмд юм уу үйлчлэлд өргөж байгаа өргөл нь хайрын өргөл гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. Хайрын болон 11 өргөл гэх мэтчилэн. За, тэр талаар дахиад дэлгэрүүлж ярьж болно. Тэгэхээр Лук 18-ын 9-14 дээр сургаалт зурл Фарисай ба татвар хураагчийн талаар хэлж байгаа юм. Тэгэхээр бид яагаад гэмшдэг те? Бид нар яг үнэндээ өөрсдийнхөө төлөө гэмшдэг байгаа. Бид нарт хэрэгтэй учраас гэмшдэг. Тэрнээс биш одоо бидний яг гэм нүглийн төлөөс бол үнэхээр Иесус Христээр төлөгдөөд дуусчихж байгаа. Гэхдээ энэ гэмшлийн процесс бол бид нарт байнга хэрэгтэй байгаа. Лук 18:9 дээр өөрсдийгөө зөвт хэмээн өөрсдөдөө итгээд бусдыг басамжлагч хэсэг хүмүүст хандан энэ сургаал зурлыг айлдав. 9 дээр өөрөө хэлж байгаа. Өөрсдийгөө зөвт хэмээн өөрсдөдөө итгээд гэж байгаа. Тэр өөрсдөдөө итгэж байгаа, бурханд биш. Тэгээ хоёр хүн залбирахаар сүмд оржээ. Нэг нь фарисай, нөгөө нь татвар хураагч байж гэнэ. Фарисай хүн зогсоод өөртөө залбиран: "Бурхан, тандаа би талархъя. Ээг үл би бусад хүмүүс шиг залхай, шударга бус завхай биш. Энэ татвар хураагч ч биш. Би 7 хоногт 2 удаа мацаг барьж олсон бүгдийнхээ 11-ийг өргөдөг" гэв. Харин татвар хураагч нь зайдуу зогсоод тэнгэр өөд ч харж зүрхлэлгүй. Харин цээжээ дэлсэн байж: "Бурхан минь ээ, нүгэлт намайг өршөөгөөч" гэв. Би та нарт хэлье. Фарисай нь биш, харин энэ хүн зөвтгөгдөн гэртээ хариу. Учир нь өөрийгөө өргөмжилдөг бүгд номхруулагдаж, харин өөрийгөө даруй байлгасад өргөмжлөгдөнө гэв. Тэгэхээр энэ дарууслын процессын бас нэг хэлбэр нь яг зөв гэмших явдал юм. Гэмшлийн процесс бол маш нандин зүйл л дээ. Тэгэхдээ нэгт гэмгүй гэж тоологдсон, тооцогдсон боловч бид нар гэмгүй бол худлаа. Бид гэмтэй гэж угаасаа 1-р Иохан 1-8 дээр бичигдсэн байдаг. Тэгэхээр бид нүгэлгүй гэж хэлбэл өөрсдийгөө мэхэлж байгаа бөгөөд бидний дотор үнэн алга гэж 1-р 8 дээр бид нүглээ улайвал итгэмжит зөвт тэрээр нүглийг минь уучлж бүхий л зөв бусаас биднийг цэвэрлэнэ. Бид үнэхээр зөвөөр нүглээ улайвал итгэмжит зөв тэрээр нүглийг минь уучлж бүхий л зөв бусаас биднийг цэвэрлэнэ. Тэр хэн уучлж цэвэрлэдэг вэ гэхээр Бурхан уучилдаг. Тэр уучлал цэвэрлэлийн процессууд хоёр тусдай процесс гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхээр энэ процесс, энэ гэмшлийн процессыг, гэмшлийг би одоо жишээлбэл яаж хийдэг юм бэ гэдгийг сайн ойлгох. Гэмшлийг бурхандаа хамт хийдэг байгаа. Бурхангүйгээр одоо би өөрөө өөртөө гэмшээл ч юм уу эсвэл би ийм хүн гээл орилоод байх нь тийм таатай зүйл биш. Тэгээ ихэнхдээ би эзнээр өөрөөрөө шалгуулдаг байгаа. Яг түүн дээр очоод ариун сүнсээр дүүргэж өгөөч гээд очоод Иесусээ гэж хэлээд ерөнхийдөө шууд сэнтий дээр очдог байгаа. Эзэндээ өмнө очоод суудаг байгаа. Заримдаа би анх хийж байгаа хүмүүст бол эхлээд цовдлогдсон байгаа Иесус дээр очоорой гэж хэлдэг байгаа. Тэгээд үнэхээр тэр таны гэм нүглийн төлөө тань цовдлогдсон гэдгийг сайн ойлгоод тэгээд түүнтэй хамт дахин амилаад Бурхан дээр очдог байгаа. Тэгээд Иесус тэнд байдаггүй бөгөөд харин Иесус Бурханы гадаа байдаг байгаа. Тэгээд Иесустэй хамт дахиж өргөгдөө, түүнтэй хамт өргөгдөөд эсвэл сэдвэрээ алхаж болно, хамт өргөдөж болно. Тэгээд үнэхээр Иесус бид нарыг тэр загалмай дээр цовдлогдсоноор бид нар Бурхантай нүр нүрээ уулзах боломжийг гаргаж ирж байгаа. Тэгээд эзний өмнө чимээгүй суух үед аяндаа эзэн сануулж хэлдэг байгаа. Эсвэл. Чимээгүй сууж явах үед энд би энд ямар нэгэн өвчин ч юм уу янз бүрийн мэдрэгддэг. Тэр үед анхаарлаа хандуулах үед бодол юм уу эсвэл хийсэн болсон явдлуудыг эзэн сануулдаг байгаа. Тэгэхээр жишээлбэл нэг зүйлийг хэлж өгье л доо. Ихэнх хүмүүс бол гэмшлийн үед бол ерөөсөө өөртөө амаараа гэмшээд л тэгээд эзнийг хүлээж уучлж цэвэрлэхийг хүлээдгүй шууд л босоод явчихдаг байгаа. Тэгээд ер нь бол өөрөө бас өрөө тасалгаагаа хаагаад цоожлоод ерөөсөө эзнийг оруулж тэр газараа оруулдаггүй байгаа. Тэгэхээр бурхан хичнээн бидний бидээсэн бүгдийг юу хаана юу байгааг мэддэг бурхан ч гэсэн биднийг энийг өөрсдөө тэр хаалгаа онгойлгож өгөөсэй гэж эзэн өөрөө чин сэтгэлээс хүсдэгсээ мартаж болохгүй. Тэгээ би бүх өрөө тасалгаагаа онгойлгоод намайг бүгдийг миний сэтгэлийг, миний зүрхийг, миний бие махбодыг шалгаж өгөөч гэж суудаг байгаа. Тэгэхээр нэгэн процессыг эзэн надад сануулж өгсөн. Тэгээ сууж байгаад картны барааны үед талханд явдаг байсан л даа, тэр үед маш их оочертой шахалтаантай тэгээд л ер нь бол маш их нөгөө оочер шахалтаантай болохоор би жоохон дээш үсэрчдэг байсан. Тэр хүмүүс намайг оочер түрээл шахаал тэгээд хөл ч газар хүрэхгүй явсаар байгаад талхан дээр очичоод талхаа авчдаг байсан. Тэгээд яг энэ үед манай параллел ангийн хоёр хүүхэд яг нас барсан байдаг ч доошоо унаад нөгөө тэгээд дээрээс нь хүмүүс гიშгээд тийм шахалтаанд болохоор тэр хэн ч тонгойж авч чадахгүй ердөөсөө. Тэгээд тэр өдөр яг өдөр тутмын хүнсийг өгөөч гэдэг, яг англиар бол өдөр тутмын талхыг өгөөч, тань талхыг гэсэн ишлэлээр пастор маань номлол айлдсан. Тэгэл өдрийн турш бурхан надтай ярьсан л. Тэгэл яг орой энийг би санасан. Эзэн сануулж өгсөн. Тэгээд яг энэ явдлыг би хэзээ ч гэмшиж бодож ойлгож байгаагүй байлээ. Тэгээд би засгийн газрын өмнөөс, тэнд байсан хүмүүсийн өмнөөс өөрийнхөө өмнөөс хүртэл уучлж гэмшсэн. Энд бол миний зүрхэнд бас хатуурл үүссэн байсан гэдэг би ерөөсөө мартцсан байсан. Бүр олон жилийн өмнө болсон явдал юу ч болоогүй юм шиг л би огт буруугүй юм шиг л бодоод явчихсан байсан. Тэгэхээр заримдаа бидний санаж байгаа гэм нүглээс гадна сануулаагүй мартцсан гэм нүглүүдийг хүртэл бурхан сануулдаг байгаа. Тэгээ ер нь бол энэ процесс дуустал би суудаг байгаа. Анхандаа бараг цаг цагаар суугаал хэдэн цаг заримдаа нууц нулимстайгаа утгалддаг байсан. Тэгээ одоо бол харьцангуй гайгүй. Гэтэл ер нь л гэмшлийн процессын үед л нууц нулимстайгаа утгалтандаа би хаавас өвдөнө. Тэгээд яг дуустал нь харин суух хэрэгтэй. Тэгээд эзний цэвэрлэж дуусахыг уучлж цэвэрлэж дуусахыг гэмш хүлээх явдал маш чухал. Тэгээд цэвэрлж дуусаад баяр баясгалангаар дүүргэдэг байгаа эзэн. Тэгээд сайхан тайван болоод үнэндээ бол нөгөө хийсэн гэм нүглээс огт болоогүй юм шиг л сэтгэл сэвгүй болдог байгаа. Тэрийг ярих юм уу бодох үед ямар нэгэн сэтгэл хөдлөл, гомдол, гоморхол, бурхал огт орж ирэхгүй бол зөв болсон гэсэн үг. Тэгээд та тэр гүйцэд болсон гэсэн үг бас. Тэгээд ер нь бол дараа хүмүүс таныг тийм юм хийсэн штэ гэж буруутгаж болно л доо. Гэтэ танд юу ч одоо сэтгэлийн тийм янз бүрийн шаналл бол орж ирэхгүй байдаг. А гэхдээ хэрэв үнэхээр махан биеийн гэм хийгдсэн бол энэ дэлхий дээр бас төлөөс төлөх шаардлагатай бас байж болно л доо. Жишээлбэл та хүн алсан юм уу, шоронд суусан, аборт хийлгэсэн гээл олон юм хийж болно. Тэгэхээр тэр үед бол үнэхээр хүн алах үед шоронд сууж л таараа, эсвэл хулгай хийсэн бол бас янз бүрийн гэм тэргийн шүүх хурал болж л таараа. Тэгээд хүнд төлөөс төлөх болно. Эсвэл машин дайрсан мөргөцсөн бол ч гэсэндээ бас тухайн хүний машины төлбөрийг төлөх болж хувирна. Гэхдээ ямар нэгэн сэтгэлийн шаналгаа сүнсний хувьд одоо эрүүл цэвэр байна гэсэн үг. Гэхдээ тэр хүмүүс гэмээс чинь болж одоо таныг аз жаргалгүй байж мó битгий инээ, чи хэрэг үйлдсэн шүү дээ гэж буруутгах үед танд ямар нэгэн буруутгал орж ирэхгүй болдог. Бурхан бүрэн бүтэн таныг уучлсан бас цэвэрлсэн гэдгийг шууд зүрхэндээ мэдэрдэг байгаа. Тэгэхээр энэ гэмшлийн процесс бол үнэхээр арьс гулын процессын нэг бөгөөд эзэнтэй чин сэтгэлээсээ ойртдог хамгийн нандин зүйлүүдийн нэг. Тэр энэ подкаст маань жаахан удаан болсон байж магадгүй. Гэхдээ үнэхээр бүтэн зураг харуулахын тулд би энэ бүхнийг хэллээ. Тэгээд амьсгалаа аваад Иесусээ гэд хэлээрэй. Ариун сүнсээр намайг дүүргэж өгөөрэй. Бурхан намайг ариун сүнсээр дүүргэж өгөөрэй гэд. Тэгээд хамт суугаарай. Тэгээд эзэн минь ээ, танад миний бүх зүрх, бүх сэтгэл, бүх оюун бодлоо би танд яг одоо өргөж байна. Бүгдийг шалгаж цэвэрлэж өгөөч. Хаана хийгдсэн миний санасан санахгүй байгаа гэм нүглийг бүгдийг сануулж харуулж өгөөч. Тэгээд тэр үед нь чин сэтгэлээсээ бас та гэмших хэрэгтэй байгаа. Даруухнаар. Тэгээд энэ бүхэнд цаг гаргаарай. Баярлалаа.